За, баярлалаа. Энэ жилийн зохион байгуулалт хүмүүсээс бид tax авсан. Энэ tax ынхаа мөнгнөөс бид гадаа даргадан баруун чиглэлийн замбраа трестийг нийт хамт олонны өмнөөс мөнгөн аяг хадагтай хадагтай барья гэж гаргасан юм аа. Тиймээс энэ бол та бүгдийн бэлэг шүү. Аюул мэдэрчийг дуудаж байна. Ганцаархнаа баруун замд ажиллаагүй, бас гэр бүлийн хүнтэйгээ хамтарсан, гэр бүлийн хүн их үүрэг гүйцэтгэдэг. Тэгээ ихтэй бас давхар баяр хүргье. За, энэ хооронд бас гадаа дарга бол баруун замын трестийг анх эхлүүлсэн, тэр тэр үеийн зохион байгуулалтыг бол үнэхээр нэг номерт хийж исэн манай замын салбарын, үнэхээр замын салбар яаж ганцхан трест байсан шүү дээ. Тэр трестийг ганц зохион байгуулалт байсан. Тэр үеийн хүмүүсийн одоо сэтгэл санаа ямар байлаа, тэр үрдийг уйруулж, ургуулж тэгж зохион байгуулж байсан ахтаа одоо баяр хүргэе. Тэр нь бол одоо манай ах чинь бас зүгээр байгаа юм шиг байлээ. Одоо бас нас тогтохоор сайхан болох юм дөө. Сая бид ярьж байлаа бас. Би Бямбаг насмаг төрж юусо дуулдгүй байхгүй юу? Тэгсэн чинь өстө банд үнэн гоё дуулж байгаа. Тэгээд бас өндөр байгаа байхгүй юу? Тэгээд хараад байсан чинь бас энэ сүүлийн үед баруун замын даргаас хамгийн сайн дуулдаг нь гадаа дарга байсан байна. Тэр авир ингэсгээл өнгөрөөч, нам ойлгож байгаа. За, ингээд гадаа даргаас бас урах юм их байгаа шүү. Энэ эдийн насандаа ийм сайхан насалж бас энэнийг зааж өгөөрэй гэж хүсэж байна танаас. За, гадаа дарга амжилт хүсье.